Улаан Батрын төгжрлийн асуудал Монгол улсаас хайлж олон улсад аимшигтай гэсэн тодтолтойгоор цацагдлаа. Монгол ирсэн гадаадын иргэд Улаанбаатар хотын төгжрлийг хараад алмаарч сошиалд жиргэсэн юм. CNN телевизийн олон улсын бизнес сэтгүүлч Ричард Квест өөрийн цахим хуудаснаа замын хөдөлгөөн нь аимшигтай гэсэн агуулга бүхий сэтгэгдэл нийтэлсэн нь олонний анхааралд өртөөд байна. Гэхдээ хичээл сургууль эхлээгүй энэ үеэл биднийхэр төгжрэл багтай сэргүй. За гэтэл 9 сар болохдоо зэрэгцээд автосамын ачаалал хэд дахин нэмэгдэж тэг зөксөлтийн хэмжээнд хүрэхээр байгаа юм аа. За учир нь импортоор орж ирсэн автомашины тоог харах юм бол өнгөрсөн оныхоос 14% өссөн байна. Гадныхны гайхшруулж 3.3 саявлаа зам дээрэ гараад ирсэн мэт нөхцөл байдал 10-р өдрийн дараа эхэлнэ. Улсын хэмжээнд 1.1 сая тээврийн эрсэл бүртгэлтэй. Монгол улсын нийт хүүхдийн тоотой дүүцхүүд хэмжээний автомашинтай гэсэн. Үүний 684,000 орчим нь Улаанбаатарт бүртгэлтэй бол 490,000 орчим нь хөдөө орнд бүртгэлтэй байна. За Улаанбаатарт бүртгэлтэй тээврийн эрслийн 400,000 гаруй нь 1000 гаруй километр автосам дээр тэг зөксөх шахуу хөдөлгөөн оролцдог. Монгарснаас хойш импортын буюу Монгол улсын хилээр орж ирээд бүртгэл бүртгүүлсэн тээврийн хэрэгслийн тоо 69,551 тээврийн хэрэгсэл бүртгэгдсэн байна. Энэ өмнө оны одоо мөн үеийтэй харьцуулах юм бол 13.8% өссөн үзүүлэлттэй харагдж байна. За тэгээ өдөрт бүртгэгдэж байгаа импортын тээврийн хэрэгслийн дундаж тоогоор тээврийн хэрэгсэл өдөрт дунджаар 350 тээврийн хэрэгсэл шинээр бүртгүүлж улсын дугаар гэрчлэгээ авч бүртгүүлж байна. Төгжрлийн төсөв 420 тэрбум төгрөг нүдэнд харагдаж хөдөлгөөнд мэдрэгдэхээр төгжрөл буураагүй. Харин ч тээврийн хэрэгслийн тоо нэмэгдсээр хичээл цуглуулахад 14 хоног үлдсэн байна. Төгжрлийн шийдэл авах харах хэмжээ тодорхойгүй. Тээврийн цагдаагийн алба, замын хөдөлгөөн удирдлагын төв, автосамын төгжрлийг бууруулах үндэсний оролтой холбогдсон ч мэдээлэл өгөхөөс татгалзаж нэгдсэн шийдэл эцсийн байдлаар гараагүй байгааг дуулглаа. Дарга нар хуралдаж төгжрлийн шийдэл юу ах нь олон нийтийн анхаарлын төвд байна.